баярлаа. Яс яа, юунд баярлаа гэж? Надтай өргөлж ээлдэг харцж, шантарсан үед минь урмын үг хэлж, яг л найч шиг минь байдаг. Бас муухан үг хэлж, ерөөсө гомдоодгүй. Итгэ. Ямар нэгэн байдлаар гэр бүлийн хүчрхийл илүүлдэж, бид хоёрыг айлгодгүй. Бас бид хоёрын хамт төлөө хамгийн сайнараа хичээдэгт чамдаа зөндөөх баярлалаа. Хайртай шүү. Юу гэсэн юм бэ хараа? Миний амьдралд нандингэж хайрлах ёстой хүмүүс чинь энэ шахан жаалуу, гой жаалуу. Тэгээд чи явахгүй юм. За.